За баярлаа. За сонгуулийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг дэмжиж байна. Ер нь одоо сонгуулийнхын хуулинд бас өөрчлөлт хийгээд цаашдаа бол ингээд сонгуулийнхаа хуулийг доктортаа аваад явах нь бол зөв бах. За холимог тогтолцоогоор хийхэд ер нь цаашдаа ямар үр дүнд гарах юм бэ? Энэ үр дүнгийн талаар 1 2 3 гэдээ одоо ингээд нэг сайхан тайлбарлаад явуучвал их зүгээр байна. За санхүүгийн хувьд төсөв санхүүгийн хувьд бол хэмнэгдэх юм байна. За орн нутгийн бодлого улсын том бодлого бол одоо нэгдэхдээ асуудал бас яриад явах юм ач холбогдолтой юм байна. Өөр ямар ямар одоо үр дүн гарах юм бэ гэдэгт бас нэг тодорхой 1 2 гэд нэрлээд яваач э гэдэг хэлмээр байна. За хоёр дахь асуудал бол энэ эрсийн асуудал байж байгаа. Орн нутгийн сонгуул бол эрсэх болсон. За энэ утсын хурлын сонгуулийн эрсийн асуудал 50 дээр нэмэх нь 50 хэвээрээ байгаа юм шиг байна. Заавал одоо энэ дээр эрс тавих тийм шаардлага байна уу? За сонгуул болонгууд асуултаа сонсороо. Гишүүдээ. За сонгуул болоод одоо яг гэдгийг 7-оос 8 цагийн алдад бол эрт янз янз юм гардаг шүү дээ. Нөгөө хол байгаа хүмүүсээ зөөдөг. Олон хүнд бүлгээрээ очиж сонгуул өгдөг. За тэгээ мөнгө төрөг тараадаг ч гэмүү ийм асуудлууд зөндөө гардаг. Тэгэхээр энэ эрсийн асуудал дээр юу нь бас яаж явал зүгээр юм бэ? Энийг заавал эрс тавьж одоо заавал ингэж босго тавих шаардлага байгаа юм уу гэж асууж байна. За гурав дахь асуудал дээр бол энэ тойрогт нэр дэвшээд чагсаалтанд одоо бас ороод явчих юм болцоо боломж байхгүй гэд тогтсон дараа бас хэлчих шиг болсон. Тэгээ мэдээж намууд чи юу гэдгийг олон хүний санал авч л одоо ялалт байгуулахыг л бодож байгаа шүү дээ. Тойрогтөө ш нэр дэвшдэг чагсаалтанд ч гэсэн ороод явдаг ийм болцоо боломжийг нээж өгч бас болов юм уу гэсэн ийм гурван асуултыг тавьж байна. За их төвшин гишүүний асуултанд эхний асуултанд нь дордшин тгшүүн хариулъя. За баярлалаа. За их төвшин гишүүний асуулт 1 3 дугаар асуултанд хариулъя. Тэг манай ажлын хэсгээс хариулахгүй хаа. Хоёрт нь бол за 1 дугаар асуулт нь юу байна гэдэг ихлээр яг ямар ямар үр дүнгууд авах юм бэ гэдээ тодорхой асууж байна. Маш тодорхой хэлье. Маш том үр дүн гарна. 1-дүгээр пропорционал элемент 50% нь орсон тохиолдолд энэ парламентийн 50% маань нийт эдийн засгийн бүтээн байгуулалт бодлого ярддаг, бодлогыг санхүүжүүлдэг, бодлогын төлөө конвент дардаг ийм парламент бүрдэх юм аа. Өөрөөр хэлэх юм бол парламент бол улс төрийн намуудын бодлогын мэтлэгцээний талбар байдаг. Яг энэ агуулгаараа бид нар бодлогоор өрсөлддөг болно. А тэгээ өнөөдрийн байдал бүгд мэдж байгаа шүү дээ. Бид нэр 5-10 жилийн бодлого хэрэгжүүлж чадхаа болчихсон. Нэг жилийнхаа төлөвлөгөө хүртэл төсөөг хүртэл 1-2 удаа тодтогддог, өөрчлөлтөг болсон. Энэ өөрөө бид нар бодлого болсон баг. Яагаад гэвэл энэ парламент маань өөрөө бодлого ярддаг юм парламент байж чадахгүй байгаа юм ба. Энэ яаж бий болох вэ гэхээр олон улсад бол пропорционал систем орж ижил бий болдог. 100% пропорционал орох юм бол 100% бодлого ярддаг. 50% бол ядаж 50% нь бодлого барьдаг. Бая гэж. Хоёрдогт Монгол улсын эдийн засагт маш том өөрчлөлт гарна шүү. Их төвшин гишүүнэ. Тухайлбал өнөөдөр 30 жилийн хугацаанд Монгол улсын нийт төр 30 тэрбум доллар, засгийн газруудаар 30 их найт төгрөг байгаа маа. А тэгээд төсөн маань жилийн жилд алдагдaltaа баттдаг. Яагаад вэ гэдэг ихлээр нөгөө тойрог орн нутгаа замуу сонгуулийн өмнөх хөтөлбөрүүд гээд гой нэртэй хөтөлбөрүүдийг санхүүжүүлж явсаар байгаа. Тэрийгэ дандаа зээлээр санхүүжүүлж явсаар байгаад үртэй болчихсон. А харин бид нар энэ пропорционал орж ирсэн тохиолдолд бол Монгол улсын өрийн асуудал шийдэгдэнэ. Төсөв алдагдалгүй батлагдах боломж бас бүрднэ. Үр дүнд нь Монгол улсын мөнгөний бодлого орон зайтай болно. Зээлчих зэрэгт өснө. А тэгэл хувийн бизнесийг дэмжих орон зай гарч ирнэ. Энэ бол олон улсад хийгдсэн зүйл. А Монголд бас энэ хийгдэх юм аа. А тэгэд дараагийн зүйл нь нөгөө төлөөлөх чадварын асуудал байгаа. Нөгөө нэг эмэгтэйчүүдийн төлөөлөл байна уу? Ядаж хөгжлийн бэхжилттэй иргэдийн төлөөлөл байна уу гэхээр энэ мажоритар тогтолцоогоор бол боломжгүй. Яагаад гэвэл мөнгөтэй нь гарч ирдэг, сүлжээтэй нь гарч ирдэг, бүгд мэдчихэж байгаа. А харин пропорционалаар бол бүлгүүдийн төлөөлөл байна. Мэргэжлийнүүдийн төлөөлөл, багш эмчнэрийн төлөөлөл орж ирнэ, залуучуудын төлөөлөл орж ирнэ. Ийм болохоор олон төлөөллүүд гарч ирэхлээр иргэдэд төлөөлөх чадвар нь бол бий болно гэж үзэж байгаа. За тэгээ эцсийн тэгээд хэлэхэд ийм тогтцооны томоохон өөрчлөлт хийснээр манай парламентийн чадах бол бэгчнэ. Өөрөөр хэлэх юм бол арчлал маань бэгчнэ. Иргэд маань төрдөө итгэх бодлоготой оролцох тэр оролцоо нь бол өөрөө бий болно, чадах чинь. Үр дүнд нь бол манай арчлын дархлаа бий болно. Ялангуяа энэ
үүсэд байгаа гадаад орчны нөхцөл байдал, ялангуяа хоёр улсын хөршийн нөхцөл байдалтай холбоотойгоор парламент бол чадвагцсан үр дүнд нь бол арч. За. Одоо мөнхөгийн оюун чимэг гишүүн асуулт асуу. Ер нь Монголын ард түмний хүмүүсийн хүсэж байгаа зүйл бол мөнгөний сонгол биш, харин одоо Монголоо хөгжүүлэх бодлогын сонгол байдаг, тэр л тогтолцоог бүрдүүлээсэ гэсэн хүсэл байгаа. Тийм ч учраас энэ сонгуулийн тухай хуулийг маш сайн хийчээд тэгээд дахин дахин ингээд сонгуул болгоны өмнө өөрчлөл байдаггүй. Харин энэ өөрөө тогтвортой байдаг, тэр тогломийн дүрмэн хүн бүхэн мэддэг ийм байх нь өөрөө чухал байл та. Одоо ингээд харахад эрх хэрж байгаа нам болгоо одоо яг сонгуулийн өмнө эсвэл нэмэлт өөрчлөлт эсвэл яг л шинжилсэн найруулгач гэдэг юм уу өөрчлөл яваад идэг. Зөвхөн энэ одоо хувь хүмүүс юм уу эсвэл одоо тухайн улс